Үзэгчдээ, Ардын Альфа урамшууллын 10 дугаар сарын ялагч нар тодорсон байгаа. Тэгээд ялагч нартаа шагналыг гардуулж өгөхөд бэлэн болсон байна. Энэ бол Ард санхүүгийн нэгдлийн 3 сая төгрөгийн хувьцааны эзэн тодорсон байгаа маа. Танд баяр хүргэе. За, баярлалаа. За, юуны дөрөв сэтгэлээ холцохгүй. За, мэдээж маш их баярлж байна. Шууд нэвтрүүлгээр бид тань руу холбогдоод энэ мэдээллийг хүрэхэд яг ямар мэдрэмж авав? Ер нь хоолой игээл зогсчихсон да. Тэгэл зөндөх баярлсан. А эн чинь нөгөө нэг сар болгоны урамшуул маань өөрийн гэсэн юм онцлогтой дөрвөн нөхцөл байгаа шүү дээ. Та яг ямар нөхцлөөр нь энэ урамшуул эрхийг авсан бэ? Артшопоос худалдаа авалт хийсэн. За, баярлалаа. Цаашдынх нь бүх зүйлд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За, үзэгчдээ, Ардын Альфа урамшууллын 10 дугаар сарын хээлжид ялагчид шагналыг гардуулж өгөхөд бэлэн болсон байна. Юуны түрүүн сэтгэлийн болон өөрийн чинь хэн гэдэг юм бэ? Танилцуулаач гоо. Аа, сайн байна уу? Намайг Ацэлэг гэдэг. За, тэгээд Артын Альфа урамшуул тавьсандаа маш их баяртай байна. Гайхалтай. А нөхцлүүд байгаа шүү дээ. Ямар нөхцөл, тэгээд урамшууллын эрхээ яаж авсан бэ? Аа, би өөрөө DAX хөрөнгө виртуал хөрөнгөний биржтэй 1000 altcoin донд нэг хот хийгээд, за, нийтдээ 20 мянган altcoin-оор 20 ширхэг суглааных аваад тавьсан байгаа. Нэг тийм юм. За, баяр хүргэе. За, энэ ялагчийн шагналыг уншиж танилцуулъя. А бидэнд итгэл итгэл хүлээлгэн ирээдүйдээ хөрөнгө оруулахын зэрэгцээ Ардын Альфа урамшууллын ялагч болсонд баяр хүргэж, нэг бүхэл Ethereum крипто валютыг валютаар шагнаваа гэсэн байна. Баяр хүргэе. Баярлалаа. Нэг сайхан мэдээ дуулгахад өчтөр орой би харж илаа. Нэг бүхэл Ethereum бол одоогийн зах зээлийн ханш бол 12 сая гарan төгрөг байсан шүү. Амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ, Ардын Альфа урамшууллын 10 дугаар сарын супер шагнал болох Lada Vesta автомашины эзэн тодорсон байгаа. Танд юуны түрүүнд баяр хүргэе, өөрийгөө танилцуулъя. Сайн байна. Баярлалаа. Намайг Буян Дэлгэр гэдэг. Би энэ Ардын Альфа урамшууллыг 10 сарын асанд болсон. Үнэхээр баяртай байна. За. А та сэтгэлээ, энэ яг мэдээг ингээд сонсонгууд танд яг ямар сэтгэл төрсөн бэ? Би итгэж чадаагүй л дээ. Над руу амар олон хүмүүс утас залгасан байна. Тэгээ би тэгээд live-ын дахиад буцааж үзэж байгаад л өөрийнхөө нэрийг гаргахад л итгэсэн. Та тээврийн хэрэгсэлтэй юу? Би тээврийн хэрэгсэлгүй. А жолоо барьдаг уу? Жолоо хүрцүүлсэн, гэхдээ жолоо барьдаг. Одоо буцаага сайхан сэргээж байгаа жолоогоо машина барих нь шүү дээ. Барин барь. Өнгө зүсэн таалагдж байна уу? Амар гоё. Улаан өнгөтэй, баярлалаа. Түлхүүрийг гардуулъя. Тээврийн хэрэгслийн гэрчлэгийг нь гардуулъя. Баяр хүргэе. За, үнэхээр их баярлалаа. Ардынхаа хамт олонд баярлалаа. Арт шопоос гэртээ эрэхтэй цахилгаан хэрэгс худалдаа аваад ингээд ийм сайхан машины эзэн болсонд амар баяртай байна. Энэ за. Зүгээр, зүгээр, баярлалаа. Хоёлаа машиндаа сууж үзэх үү? Та нэг асаагаад үзэх үү? За, машиндаа суусан сэтгэл хэрэг. Үнэхээр гоё. За, нэг асаагаад үзэх үү? Асаагаад үзье. За. Оо, за, харамсалтай даарсан тий. Алтан шар зам нь үлзийтэй, баяр хүргэе. Баярлалаа. Ард хүчтэй хамтдаа.